Онлын механикийн бие даах ажлын 1-р даалгавар буюу хавтгайн фермийн тооцоог яаж хийх талаар 2 жишээ бэлтгэлээ. Даалгаврын хамрах сэдв нь 1-р холбоосын реакц тооцооны бүдүүвч, 2-р хавтгай нийлэх хүчний систем, 3-р хавтгай ерөнхий байралтай хүчний систем. За ингээд энэ даалгаврын үндсэн сэдэв бол хавтгайн фермийн тооцоо гэсэн сэдвүүд байгаа. Энэ даалгаврыг гүйцэтгэхэд ямар мэдлэг чадвар хэрэг болох вэ гэвэл холбоосноос чөлөөлөх зарчим, хийцийн тулгуурын реакцийг дүрслэх талаар мэддэг байх хэрэгтэй. Хүчийг нэмэх, тэнглэг рүү проекслах чадвартай байх ёстой. Хавтгай нийлэх хүчний системийн тэнцвэрийн геометр нөхцөл буюу параллель биш 3 хүчний тэнцвэрийн теоремыг ашиглаж чаддаг байх ёстой юм байна. Түүнчлэн хавтгай нийлэх хүчний системийн тэнцвэрийн аналитик нөхцлөөр хийцийн тулгуурын реакцийг тодорхойлж чаддаг байх хэрэгтэй. Хавтгай ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэрийн нөхцөлийг оновчтой хэрэгжилж чаддаг байх ёстой. За үүнээс гадна хавтгайн фермийн тооцоог 1-р зангилаа тойруулан огтлох аргаар, 2-р риттерийн буюу фермиг огтлох аргаар хийж шилбэнүүдийн хүчлийг тодорхойлж чаддаг байх ёстой юм байна. За энэ талаарх мэдээллийг лекц, семинарын хичээлүүд дээр болон бусад ном сурах бичиг гарын агуулгуудад өгсөн байгаа. Шаардлагатай бол тэндээс эргэж харж болох нэ. Даалгаврын агуулгатай танилцъя. Вариант бүрд хавтгайн ферм өгсөн байгаа. Хавтгайн фермийн аль нэг зангилаанд тогтмол P хүч үйлчилж байгаа. Мөн А цэгт хөдөлгөөнгүй нугсан тулгууртай, Б цэгт хөдөлгөөнтэй нугсан тулгууртай байна. Юуг олох шаардлагатай вэ? 1-р тулгуур дээр үүсэх реакцийн хүчийг параллель биш 3 хүчний тэнцвэрийн теоремоор тодорхойлно. За энэ бол геометр арга байгаа. 2-р хавтгай ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэрийн нөхцөл ашиглаад олсон реакцуудаа зөв эсхийг шалгана. 3-р фермийн бүх шилбэний хүчлийг зангилаа тойруулан огтлох аргаар тодорхойлно. 3-р тэмдэглэсэн 3 шилбэний хүчлийг фермиг огтлох буюу риттерийн аргаар тодорхойлно. За жишээлбэл энд энэ 3 шилбийг тэмдэглэсэн байна. Ингээд өмнөх аргаар олсон утгатайгаа харьцуулж шалгах ёстой. Хэрвээ багаар бие даах ажлаа гүйцэтгэж байгаа бол багийн тайланд эдгээр 3 шилбэний хүчлэл P хүчний альфа өнцгөөс яаж хамаарч байгааг диаграмаар харуулж дүгнэлт гаргах юм байна. За ингээд 1-р жишээг энэ дарааллын дагуу бодож харцгаая. Бодолтыг эхлэхээс өмнө өгөгдсөн ферм статикийн хувьд тодорхой юу үгүй юу гэдгийг шалгах ёстой. За үүний тулд эхлээд шилбэний болон зангилааны тоог тогтооё. За фермийн шилбэнүүдэд дугаарлая. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. За шилбэний тоо 11 байна. За зангилаануудыг том латин үсгээр тэмдэглээд явъя. А, Б, С, Д, Е, F, K. За ингээд нийтдээ 7 зангилаа байна. Хэрвээ хавтгайн ферм статик тодорхой байгаа бол бидний өмнө үтсэн ёсоор 2n хасах нь 3 буюу шилбэний тоо нь 2-ыг үржихэн зангилааны тоо хасах нь 3 гэсэн нөхцөлийг биелүүлэх ёстой. Энэ ферм дээр бол энэ нөхцөл биелэгдэж байгаа учраас статик тодорхой ферм байна. Бидний 2 арга болох зангилаа тойруулан огтлох болон риттерийн аргаар тооцоо хийх боломжтой гэсэн үг байна. За ингээд бодолтондоо оръё. 1-р тулгуурууд дээр үүсэх реакцийн хүчийг геометр арга буюу параллель биш 3 хүчний тэнцвэрийн теоремоор тодорхойлох ёстой. За ямар ч хийцийн тулгуурын реакцийг тодорхойлохдоо бид нар бие холбоосноос нь чөлөөлөөд идэвхтэй болон реакцийн хүчний үйлчлэлд байгаа нэг хатуу бие гэж үздэг. Тэгэхээр фермиг нэг үргэлж хатуу бие гэж үзлээ. Холбооснуудыг орхисон. За энэ бол нэг тэгш үндэт гурвалжин хэлбэртэй хавтгай бие байна гэж үзэх нь. P идэвхтэй хүч үйлчилж байна. Түүнээс гадна А, Б тулгуурын реакцийг энд орхигдсон холбоосны оронд үйлчлүүлж дүрслэх ёстой. Б дээр хөдөлгөөнтэй нугсан тулгуур байна. Хөдөлгөөнтэй нугсан тулгуурын реакц ямагт тулгуурын гадаргууд перпендикуляраар чиглэдэг. За тэгэхээр энд хэвтэй гадаргуу дээр тулсан учраас реакц нь
босоо чиглэлд байна. За би дээшээ чиглэх, доошоо чиглэх алийг ч мэдэхгүй байгаа учраас урьдчилан дээш нь чиглүүлээд R-B гэж реакцийг тэмдэглэлээ. А тулгуур дээр хөдөлгөөнгүй нугас байна. Реакцийн чиглэлийг шууд заах боломжгүй учраас одоохондоо орхий. За, параллель биш гурван хүчний тэнцвэрийн теорем ёсоор хэрвээ хатуу бие хоорондоо параллель биш бөгөөд нэг хавтгайд орших гурван хүчний үйлчлэлд тэнцвэртэй байгаа бол эдгээр хүчнүүд заавал нийлэх хүчний систем үүсгдэг. За, энд гурван хүч үйлчилж байна. P идэвхтэй хүч, А тулгуурын реакцийн R-A, B тулгуурын реакцийн R-B хүч. Энэ гурван хүчний үйлчлэлд бие тэнцвэртэй байгаа бол эдгээр хүчнүүдийн геометри нийлбэр тэгтэй тэнцвэг гэсэн үг. А нөгөө талаас энэ гурван хүчээр байгуулсан хүчний гурвалж нь битүү байх ёстой. Бүх хүчнүүдийн шугам нэг л цэгт огтлолцох ёстой. Яагаад гэвэл нийлэх хүчний системийн байгуулагч бүх хүчнүүдийн шугам нэг цэгт огтлолцдог. За, бид нарт хоёр хүчний чиглэл тодорхой байна. P хүчний шугамыг татлаа. P хүч бол хэвтэй чигтээ өгөгдсөн байгаа. P хүчний шугам энэ байна. R-B хүчний шугам босоо. Энэ хоёр шугамыг огтлолцол татъя. За, огтлолцлын цэгийг O гэж нэрлэе. Тэгвэл нийлэх хүчний систем үйлчилж байгаа учраас 3 дахь R-A хүчний шугам заавал энэ O цэгийг дайрах ёстой. За, тэгвэл R-A хүчний шугам тодорхой боллоо. O-аг дайрсан шулуун татъя. За, ингээд энэ гурван хүчний шугам мэдэгдэж байгаа учраас бид нар хүчний олон өнцөгт буюу хүчний гурвалжинг байгуулах боломжтой боллоо гэсэн үг. Хүчний гурвалжны гурван тал нь нэгдүгээрт P хүчний шугам O-E-д параллел O-E-гийн дагуу чиглэх ёстой. R-A хүчний шугам нь O-A-гийн дагуу, R-B-гийн шугам нь O-B-гийн дагуу гэд биднэрт мэдэгдэж байна. За, хүчний гурвалжинг юунаас эхэлж яаж байгуулах вэ? За, бид нар гурвалжин байгуулах газар зайтайхан шиг газар сонгоод авчихъя. Хаашаа явахыг мэдэхгүй байгаа учраас за, энд эхлэлийн А, жижигхэн А зэрэг тэмдэглэлээ. Хамгийн түрүүнд хэмжээ болон чиглэл нь тодорхой байгаа P хүчнээс эхэлж гурвалжинг байгуулъя. 10 кН гэсэн хүчийг масштаблаад параллель зөөгөөд А цэгээсээ зурлаа. За, хүчний гурвалжны нэг тал. За, одоо энэ вектор нийлбэрийг харах юм бол 2 дугаар нэмэгдэхүүн нь R-A хүч байна. 1-р нэмэгдэхүүний төгссөн газраас зурагдах ёстой. Би OA-тай параллель шулууныг P хүчний векторын төгсгөл дайруулад татъя. Гэхдээ R-A хүчний чиглэл дээшээ юу, доошоо юу тодорхойгүй учраас би шулууныг татаад орхичихъя. 3 дахь вектор буюу R-B-г энд нэмэхэд нийлбэр нь тэгтэй тэнцүү гарнаа гэдэг нь R-B-гийн хүчний векторын төгсгөл А цэг дээр ирж дуусах ёстой гэсэн үг. Тийм учраас би P векторын эхлэл А цэгийг дайруулад R-B хүчний шугам болох босоо шулууныг татъя. А өмнө татсан R-A хүчний шугамтай огтлолцтол татах юм бол энэ огтлолцлын цэг нь нэгдүгээрт R-A хүчний векторын төгсөх цэгийг бид нарт зааж өгнө. За, тэгэхээр энэ тал бол R-A вектор болох нь байна. А хоёрдугаарт энэ цэг нь R-B хүчний векторын эхлэлийн шугамыг зааж өгч байна. Тэгэхээр гурвалжны энэ тал бол R-B байх нь байна. За, ингээд хүчний гурвалжин байгуулагдлаа. Нийлбэр тэгтэй тэнцүү байгаа учраас эхний векторын эхлэл сүүлчийн векторын төгсгөл хоёр давхцаж байх нь байна. А энэ хүчний вектор нь энэ тооцооны бүдүүвч дээр байгаа OBA гурвалжинтай төсөөтэй гурвалжин байгаа. Өөрөөр хэлбэл гурвалжин OBA гэдэг нь гурвалжин. За, энэ гурвалжны талуудын оройнуудыг BC гэж тэмдэглэжээ. За, тэгвэл гурвалжин CBA-тайгаа гурвалжин OBA нь төсөөтэй юм байна. За, тэгвэл энэ өнцөг хэрвээ φ байвал энэ өнцөг яг адилхан φ байна гэсэн үг. Энэ өнцөг 90 градус буюу тэгш өнцөгт байвал энэ өнцөг мөн адил тэгш өнцөг байна гэдгийг бид нар эндээс харж байна. За, өнөөс өмнө хийсэн үйлдэлүүдээ цэгцлээ сайхан сэрүүлээ тэмдэглэх юм бол бид нар одоогоор ийм үр дүнд хүрсэн байна.
За энэ тооцооны бүд өвч дээр идэвхтэй болон реакцийн хүчнүүдэд тэмдэглэсэн байгаа. Энэ бол Фермиг тусдаа нэг үргэлж хатуу бий гэж авч үзсэн тохиолдол. За энэ бол тэнцвэрийн нөхцөл байна. Энэ бол хүчний гурвалжин, хүчний олон өнцгтийг 3 хүчээр байгуулсан учраас гурвалжин гарч ирсэн байна. За эхлээд энэ Фермийн хувьд 30 градусын тангенс гэдэг нь эсрэг катетыг налсан катетад буюу АБ-г 3А-д харьцуулсантай тэнцүү гэдгийг ашиглаад АБ-гийн уртыг оллоо. А-гаараа илэрхийлсэн байна. Нөгөө талаас ОАБ гурвалжны хувьд Ф-гийн тангенсийн харьцаа бичих юм бол Ф-гийн эсрэг катет нь нөгөө саяны олсон 3А тангенс 30 градус. За налсан катет нь 2А. За эндээс бид нар тангенс Ф-гийн утгыг түнчлэн Ф-гийн болон синус косинусынхын утгыг олох боломжтой боллоо. За одоо хүчний гурвалжин авч үзье. Хэрэв хүчний гурвалжны хувьд энэ гурвалжны хувьд Ф үнцгийн тангенс бичвэл. За мөн л Ф-гийн эсрэг катет гэдэг чинь П хүч байгаа. П-г налсан катет R-Б-д харьцуулна гэсэн үг. Синус Ф синусын харьцаа нь эсрэг катет П-г гипотенуз R-А-д харьцуулна гэсэн үг. За ингээд энэ хоёр харьцаанаас үл мэдэгдэгч R-Б, R-А-г гаргаж ирэх юм бол энэ үр дүн гарч ирж байна. R-Б 1156 кН, R-А нь 1529 кН. За энд нэг анхаарах зүйл байна. R-Б хүчний чиглэлийг бид нар энд ихт дээшээ гэж өөрчлөн сонгож авсан байгаа. Гэхдээ хүчний олон өнцгт байгуулахад энд доошоо чиглэнэ гэдэг нь гарч ирсэн байгаа. Энийг анхаарах хэрэгтэй байх нь. Тэгэхээр бид нарын өөрчлөн таамаглаж авсан чиглэлийн эсрэг байх хэрэгтэй байна. Доошоо чиглүүлж авсан тохиолдолд энэ нэмэх тэмдэгтэй гарсан байна гэдэг чинь чиглэл энэ доошоо байх нь зөв байна. R-А-гийн чиглэл дээшээ байна. 1529 кН утгатай юм байна гэсэн үр дүнд хүрлээ. За бид нар тулгуурын реакцуудаа геометри аргаар олсон. Дараагийн алхамд шилжихээс өмнө бас нийл хүчний системийн тэнцвэрийн аналитик нөхцлөөр олсон реакцуудаа шалгаж үзье. Нийл хүчний системийн тэнцвэрийн аналитик нөхцөл ёсоор хэрвээ хавтгай нийл хүчний систем тэнцвэртэй байгаа бол бүх байгуулагч хүчнүүдийн харилцан перпендикуляр хоёр тэнхлэг дээрх проекцуудын нийлбэр зэрэг тэгтэй тэнцүү байх ёстой. За тэгэхээр тооцооны бүд өвч дээрээ харилцан перпендикуляр x, y гэсэн хоёр тэнхлэгийг сонгож авлаа. За аналитик нөхцлөө, тэнцвэрийн аналитик нөхцлөө бичиж бүх хүчнүүдийн x тэнхлэг дээрх проекцуудын нийлбэр тэг байх ёстой гэдэг нөхцлийг бичих юм бол за P хасах нь R-А синус Ф тэнцүү тэг гэж бичигдэж байна. За энийг нэгдүгээр тэгштэл гэж дугаарлая. За тэмдгийн дүрмээ x-тэй ижил чиглэлтэй хүчнүүд нь нэмэх тэмдэгтэй, эсрэг чиглэлтэй нь хасах тэмдэгтэйгээр бичгээр сонгож авсан байгаа. Хоёр дахь тэгштэл буюу y тэнхлэг дээрх бүх хүчний проекцуудын нийлбэрийн тэгштэл бичихтэй y-тэй ижил буюу дээшээ чиглэсэн хүчнүүдийн тэмдэг y, доошоо чиглэснүүд нь сөрөг байхаар бичлээ. За тэгвэл P хүчний проекц энд y тэнхлэг дээр байхгүй. R-B нэмэх нь R-А косинус Ф тэнцүү тэг. За энэ тэгштэглээ 2 гэж дугаарлая. За энд бас нэг юм эргэж харахад x тэнхлэг дээр R-B хүчний проекц байхгүй. Ягаад гэвэл R-B чинь x-тэйгээ перпендикуляр байгаа. За ингээд энд хоёр тэгшгэлтэй систем бичигдлээ. Үл мэдэгдэгч нь мөн 2 байгаа. R-А, R-B. Тэгэхээр эндээс бид нар хоёр үл мэдэгдэгчийг олох боломжтой байна. За нэгдүгээр тэгшгэлээс R-А шууд гарч байна. Хоёрдугаар тэгшгэлээс R-B гарч ирж байна. R-А 1529 кН. Хоёрдугаар тэгшгэлээс R-B-гийн утга хасах 1156 кН гарсан байна. Энэ юу гэсэн үг вэ гэвэл бид нар мөн л R-B-гийн чиглэлийг дээшээ гэж урьдчилан таамагласан байгаа. Гэтэл энд хасах тэмдэгтэй гарсан нь үнэн хэрэгтээ доошоо чиглэнэ гэдгийг бид нарт харуулж байна. За ингээд тооцооны утга
геометри аргатайгаа тохирч байгаа учраас зөв хийгдсэн байна гэсэн үг. Хоёрдугаар алхам хавтгай ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэрийн нөхцлөөр тулгуурын реакцийг олъё. За хавтгай ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэрийн нөхцөл аналитик хэлбэр дээрээ 3 янзын хэлбэртэй байдаг. Эхнийх нь 2 проект 1 моменттай, дараагийнх нь 3 өөр зэгтэй харьцангуй моментын тэгшгэлтэй, гуравдугаарх нь хавтгай ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэртэй байгаа бол бүх байгуулагч хүчнүүдийн 2 өөр зэгтэй харьцангуй моментуудын нийлбэр болон эдгээр зэгүүдийг дайрсан тэнхлэгт перпендикуляр биш ямар нэг тэнхлэг дээрх проекцуудын нийлбэр зэрэг тэг байх нь зайлшгүй бөгөөд хүрэлцээтэй гэсэн 2 момент 1 проекцтэй хэлбэр байгаа. За энэ хэлбэрийг ашиглая. Тооцооны бүдүүвч дээр бид нар өгөгдсөн болон реакцийн хүчнүүдийг дүрсэлсэн байгаа. За R, B болон P хүчнүүдийг харж байна. Түүнээс гадна А тулгуурын реакцийн чиглэл тодорхойгүй учраас бид нар харилцан перпендикуляр XA, YA гэсэн 2 байгуулагчид задлж дүрсэлсэн байгааг эндээс анхаараарай. За ингээд тэнцвэрийн тэгшгэлүүдээ бичиж 2 өөр зэгтэй харьцангуй момент бичих ёстой. А, Б гэсэн 2 зэгтэй харьцангуй моментын тэгшгэл бичсэн байна. 3 дахь тэгшгэл нь эдгээр зэгүүдийг дайрсан шулуунд перпендикуляр биш тэнхлэг гэхээр X тэнхлэг дээрх проект бичиж байна. Y дээр проект бичих боломжгүй байх нь. За ингээд эхлээд X дээрх проекцийн тэгшгэлээс эхлэе. За тэмдгийн дүрмээ ингэж сонголоо. X-тэй ижил чиглэлтэй хүчнүүд нь нэмэх тэмдэгтэйгээр бичигдэнэ. R, B, YA хүчнүүд X перпендикуляр учраас проекц гарахгүй. P нэмэх нь XA тэнцүү T гэсэн тэгшгэл байна. 1 гэж дугаарлаа. Дараа нь А зэгтэй харьцангуй моментын тэгшгэл бичихтэй тэмдгийн дүрмийг ингэж сонгоё. Өөрөөр хэлбэл А-тай харьцангуйгаар цагийн зүүнийн эсрэг эргүүлэх ирмэлзэлтэй хүчнүүд нь нэмэх тэмдэгтэй, бусд нь хасах тэмдэгтэй гэж тэмдгийн дүрмийг сонголоо. За эхний хүч RB А-тай харьцангуйгаар цагийн зүүний дагуу эргүүлэх ирмэлзэлтэй учраас момент нь хасах тэмдэгтэй, мөр нь 3А тангенс 30 гэсэн хэмжээтэй зургаас шууд харагдаж байна. Дараагийн хүч P. P хүчний мөр 2А. Хүчний мөрөө яаж олдог вүлээ эргээдний харъя. P хүчний шугамыг татлаа. Момент бичиж байгаа А цэгээсээ P хүчний шугам руу перпендикуляр буулгах юм бол урт нь 2А-тай тэнцүү байна. За ингээд XA, YA хүчнүүд А цэгээ хүчний шугамд дайрсан учраас момент тэгтээ тэнцүү байдаг. Энэ тэгшгэлийг 2 гэж бичлээ. За 3 дугаар тэгшгэл B зэгтэй харьцангуй моментын тэгшгэл мөн л тэмдгийн дүрмээр цагийн зүүнийн эсрэг эргүүлэх моментыг нэмэх тэмдэгтэйгээр гэж авлаа. Энд хүчний шугам нь B-гээ дайрч байгаа RB хүч орохгүй. Мөн XA хүчний шугам B-ийг дайрах учраас орохгүй. За YA хүч B-г тойруулаад энэ фермийг цагийн зүүнийн эсрэг эргүүлэх учраас нэмэх тэмдэгтэй момент үүсгэх нь мөр нь 3А тангенс 30 зургаас шууд харагдаж байна. А P хүчний мөр 2А бөгөөд цагийн зүүний дагуу эргүүлэх ирмэлзэлтэй учраас хасах тэмдэгтэй байна. Энэ тэгшгэлийг 3 гэж дугаарлаа. За ингээд 3 тэгшгэл бичигдсэн үл мэдэгдэгч нь мөн RB, XA, YA гэдэг 3 байна. Тэгэхээр энэ тэгшгэл бодогдох боломжтой гэсэн үг. За тэгшгэл тус бүрээс үл мэдэгдэгчийг ялгаж авбал энэ байна. RA хүчний 2 байгуулагчийг олсон учраас бид нар Пифагорын теорем ашиглаад нийт утгыг нь олох юм бол 1529 кН гарч байна. Энд мөн л RB-г дээш нь чиглүүлж авахад хасах тэмдэгтэй утга гарсан нь RB реакцийн хүчний чиглэл доошоо байна гэдгийг биднэрт харуулж байна. За ингээд тооцооны үр дүн өмнөх аргатайгаа тохирсон учраас тулгуурын реакцууд зөв олсон байна гэсэн үг. Дараагийн дугаарт бид нар Фермийн тооцоогоо хийж эхэлнэ. Гуравдугаар алхам буюу зангилаа тойруулан охилох аргаар Фермийн бүх шилбэний хүчлийг тодорхойлъё. Ер нь зангилаа тойруулан охилох аргын үндсэн зарчим нь юу вэ гэхээр хавтгай Фермийн хувьд эхлээд 2 шилбэ нийлж байгаа зангилааг тойруулан охилолт хийгээд тэнцвэрийн тусад нь авч үзнэ. Тэгвэл 2 үл мэдэгдэгчтэй хавтгай нийлэх хүчний систем үүсэж байгаа. Шилбэнүүдийг сунж байгаа мэтээр хүчлийг нь зангилаанаас гадагшин чиглүүл дүрслэнэ. Тооцооны ихэнд бид нар хаашаа чиглэхийг мэдэхгүй байгаа шүү дээ.
За тэгвэл сунж байгаа шилбэний хүчлэл эерэг тэмдэгтэй, хагдаж байгаа шилбэнийх нь сөрөг тэмдэгтэй хариу гарах юм байна. За биднэрт өгөгдсөн фермийг зангилаануудыг тойруулж огтлсон тооцооны бүдүүчийг энд харж байна. Хэрвээ тухайн зангилаан дээр гадны хүчнүүд үйлчилж байгаа бол мөн тэр хүчнүүдийг нэмж дүрслэх ёстой. Энд Е зангилаан дээр П хүч өгөгдсөн. Түүнээс гадна өмнө тодорхойлсон XA, YA, RB гэсэн хүчнүүдийг мөн харгалзах зангилаанууд дээр үйлчлүүлсэн байна. За ингээд хоёр шилбэн нийлж байгаа зангилаанаас эхлэе. С зангилааны бүдүүчийг эхлээд зуръя. За тусдан салгаад энд дүрслэлээ. Энд үйлчилж байгаа хүчнүүд гэвэл 1-р шилбэний S1, 2-р шилбэний S2 гэсэн хүчлэл байгаа. Өөр ямар нэгэн хүч байхгүй. Энэ хоёрын хоорондох өнцөг нь биднэрт 30 градус гэдэг өгөгдсөн байгаа. За зангилаануудаас гадагшин чиглүүлж авдаг нь шилбэнүүд сунаж байгаа гэж урьдчилан таамагладаг. За хавтгайн нийлэх хүчний систем үүсэж байгаа. Ер нь бүх зангилаанууд дээр үйлчилж байгаа хүчнүүд хавтгайн нийлэх хүчний систем үүсгэнэ. Хавтгайн нийлэх хүчний системийн тэнцвэрийн аналитик нөхцөл нь харилцсан перпендикуляр хоёр тэнхлэг дээрх бүх хүчний проекцуудын нийлбэр тэг байх ёстой гэсэн энэ нөхцөл байдаг. За яагаад бид нар дандаа хоёр шилбэн нийлж байгаа зангилаанаас эхэлж байна гэхээр учир нь энэ байх нь. Хавтгайн нийлэх хүчний системийн тэнцвэрийн нөхцөл хоёр тэгшгэлтэй учраас эндээс хоёр л үл мэдэгдэхчийг олох боломжтой байна. Жишээлбэл би энд D зангилааг эхлээд тойруулаад огтлоод авсан бол тооцооны бүдүүч яаж харагдах вэ гэдгийг дүрслэе. За энд S2, энд 4-р шилб S4 гэсэн хүчлэлтэй, энд 3-р шилб S3. Ингээд 3 үл мэдэгдэхчтэй боллоо. Гэтэл бид нар 2 тэгшгэлээс 3 үл мэдэгдэхчийг гаргах боломжгүй. Яагаад 2 тэгшгэл гэж байна гэхээр энэ бүх зангилаан дээр үйлчилж байгаа хүчнүүд бүгдээрээ хавтгайн нийлэх хүчний систем үүсгэж байгаа тэнцвэрийн аналитик нөхцөл нь хоёрхан байгаа. За ингээд П хүч үйлчилж байгаа Е зангилааг авах юм бол мөн л 4 үл мэдэгдэхчтэй тэгшгэл гарна. Тийм учраас 2 шилбэн нийлж байгаа зангилаанаас эхлэх ёстой. Энд тэгэхээр Б зангилаанаас эхлэх бас боломжтой байна. Энд 10-11-р шилбэний хүчлэл 2 үл мэдэгдэгч RB өмнө тодорхойлсон учраас мэдэгдэж байгаа гэж үзнэ. За С зангилааныхаа бүдүүчийг энд сэрүүлээд зурчихлаа. X, Y тэнхлэгүүдийг бас зурж гарууллаа. Тэнцвэрийн нөхцлүүд X дээр хасах S1 синус 30 тэнцвүүдийг, Y дээр хасах S2 хасах S1 косинус 30 тэнцвүүдийг буюу эндээс S1, S2 хоёулаа тэгтэй тэнцүү гэж гарч ирж байна. Өөрөөр хэлбэл энэ хоёр тэг шилб гэдэг нь юу гэсэн үг? Ачаал авахгүй байгаа гэсэн үг байна. За дараагийн зангилаа одоо бид нар D зангилааны тэнцвэрийг авч үзэх боломжтой болж байна. Яагаад гэвэл энд бид нар S2-ыг олчихсон учраас үл мэдэгдэгч нь S3, S4 байна. За мөн л хоёр харилцан перпендикуляр тэнхлэг дээр проекц үчихэд S3 тэг, S4 тэг гэж гарлаа. Мөн S3 4-р шилб нь ачаалалгүй тэг шилб гарах нэ. За дараагийн E зангилааг тойруулан огтолж авлаа. Тойруулсан бүдүүч энд байж байна. Энд Y, X тэнхлэгүүдээ арай өөрөөр сонгож авсныг хараарай. Аль болохоор хялбархан тэгштэл цөөхөн үл мэдэгдэхтэй тэгштэл гаргаж ирэхэд бол координатын системийг янз бүрээр сонгож авах боломжтой байгаа. За энд координатын хоёр тэнхлэгийг ингэж сонгосноор S1, S6 хүчнүүд X тэнхлэг дээр проекцдахгүйгээр гарч байгаа. Ийм давуу талтай. За тэгшгэлүүд энд харагдаж байна. X дээрх проекц, Y дээрх проекцийн тэгшгэл эндээс S5, S6 гэсэн хоёр үл мэдэгдэгч гарна. Яагаад гэвэл өмнө S1-ийг тодорхойлсон, S3-ыг тодорхойлсон, S6, S5 хоёр эндээс олдож байна. Дараагийн зангилааг мөн л хоёр үл мэдэгдэгчтэй байхаар сонгож авъя. Энэ бол F зангилаа. F зангилааг тойруулан огтолж авлаа. Энд S4, 5, 7, 8 гэсэн хүчлэлүүд байгаа. Үүнээс 7, 8 дугаарх нь үл мэдэгдэгч байх нь байна. Координатын харилцан перпендикуляр хоёр тэнхлэг дээрх проекцийн тэгшэл бичээд S7, S8-ыг тодорхойллоо. За энд S7 нэмэх 5 гэдэг чинь сунна, S8 хасах 866 гэдэг бол 8 дахь шилб шахагдаж байгааг биднэрт харуулж байна. За одоо К зангилааны бүдүүчийг зурхаас өмнө энд хэд хэдэн өнцөг нэмж ялгаж авъя. За эхлээд
координатын тэнхилгүүдээ y тэнхилгийг 1, 6, 11-р шилбэний дагуу сонгож авбал x тэнхилэг нь түүнтэй перпендикуляраар буюу ийм чиглэлтэй байх нь байна. За эхлээд 9-р шилб болон хэвтээ 7-р шилбэний хоорондох үнцгийг гамма гэж тэмдэглэе. За тэгвэл энэ KF A гэсэн энэ тэгш үнцэгт гурвалжнаас тангенс гамма гэдэг бол A-г 2A тангенс 30-д харьцуулсантай тэнцүү буюу тангенс гамма нь 0,867 гарлаа. Эндээс арга тангенс А бол гамма нь 40/91 градус, синус гамма нь 0,655, косинус гамма нь 0,766 гарлаа. За дараа нь энэ үнцгийг би бета гэж тэмдэглэе. За тэгвэл бета нь 120-оос хасах нь гамма буюу 79/9 градус байна. За яагаад 120 вэ гэхээр энэ үнцэг 60 градус гэд бодлогын нөхцөлд өгсөн байгаа учраас 180-аас 60-ыг хасахаар цаана нь 120 үлдэж байна. 120-оос гамма хасвал бета гарч ирнэ гэсэн үг. За ингээд бета 79/9 градус, синус бета 0,982, косинус бета 0,189 гарсан байна. За одоо x тэнхлэг болон 9-р шилбэний хоорондох энэ үнцгийг тета гэж тэмдэглэе. Биднэрт парекслахад хэрэг болно. За тэгвэл тета нь гаммагаас хасах нь 30 градус буюу 10/91 градус байна. За яагаад гаммагаас 30 градусыг хасах вэ гэхээр x, y хоёр тэнхилгийн хоорондох энэ үнцэг бол 90 градус. За түүнээс 60-ыг буюу энийг хасчихаар энэ цаана 30 градус үлдэж байна. За тэгээд нийт гаммагаас энэ 30 градусыг хасах юм бол биднэрт хэрэгтэй тета үнцэг гарч ирэх нь байна. За ингээд К зангилааны тооцооны бүдүүвч энэ байж байна. За мөн л хүчнүүд нь хавтгай нийлэх хүчний систем үүсгэж байгаа учраас тэнцвэрийн нөхцөл x дээрх y дээрх парекцуудын тэгшгэлгчлээ. Эндээс 9-р шилбэд нь хасах 441 кН хүчээр шахагдана. 11-р шилбэр нь 13,339 кН хүчээр сунна гэдгийг олж тодорхойллоо. За үлдсэн хоёр зангилаа бол B, A зангилаанууд байгаа. B зангилааны бүдүүвч энд байна. X, Y тэнхлэг дээрх парекцийн тэгшгэлээс S10-ыг олох боломжтой. За S10 хасах 665 кН буюу энэ шилб шахагдана гэж гарч ирж байна. S11-ыг нэгт биднэрт олсон байгаа учраас дахиж олохын оронд шалгаж үзье. Хоёрдугаар тэгшгэл дээр S11, S10 утгыг оруулна. За энд ойролцоогоор тэг гарч байна гэдэг чинь тооцоо зөв бодогдсон гэдгийг харуулж байна. Ингээд хамгийн эцэст нь А зангилааны бүдүүвчийг зурж үзье. А зангилааг тойруулна авгал 8 дугаар шилб огтлогдсон байна. Түүнээс гадна зангилаан дээр үйлчилж байгаа X, A, Y, A хүчнүүдийг мөн энд оролцуулна. За ингээд харилцан перпендикуляр хоёр тэнхлэг дээрх парекцийн тэгшгэл бичих юм бол энд өмнө тодорхойлогдоогүй хүч ерөөсөө байхгүй, бүгдээрээ тодорхой хүчнүүд байгаа. За тэгэхээр энэ тэгшгэлүүдийг шалгах тэгшгэл болгож ашиглая. За энд тэгтээ ойролцоо утгууд гарсан, тооцоо ойролцоогоор зөв хийгдсэн гэдгийг харуулж байгаа. За ингээд зангилаа тойруулан огтлох аргаар бүх шилбэний хүчлэлийг олсон байна. Риттерийн аргаар 4, 5, 6 дугаар шилбэний хүчлэлийг тодорхойлъё. Риттерийн аргын үндсэн зарчим юу гэдэг вэ гэвэл фермиг дундуур нь огтолж хоёр хэсэгт хуваана. Тэгээд аль нэг хэсгийн тэнцвэрийг авч үзнэ. Хавтгай фермиг 3 шилбэд дайруулж огтлох юм бол 3 үл мэдэгдэгчтэй хавтгай ерөнхий байралтай хүчний систем үүсдэг. Огтлын нэг талыг орхиж нөгөө талыг дүрслэхдээ огтлогдсон шилбэнүүдийг сунаж байгаа мэтээр үзэж хүчлэлийг нь огтлоос гадагш чиглүүлж дүрсэлдэг. За жишээлбэл энд 3 шилбэг тэмдэглэсэн байгаа 4, 5, 6 дугаар шилбэг. Яг энэ 3 шилбийг дайруулж огтлоход ферм 2 хуваагдахаар харагдаж байна. Тийм учраас энэ 3 шилбийг дайруулан 1 гэдэг огтлол хий. Одоо огтлын дээд хэсэг, доод хэсэг аль нэгийг авч үзнэ, нөгөө талаа орхино. Жишээлбэл зөвхөн огтлын доод хэсгийг авч үзэх юм бол энд тулгуурын реакцийн хүчнүүдийг бас тооцох ёстой. YA, XA, RB гэсэн хүчнүүдийг өмнө нь тодорхойлсон байгаа. Тэр тодорхойлсон утгуудаа энд оруулна гэсэн үг. Тэгээд огтлогдсон шилбэг буюу 6, 5, 4-р шилбэний хүчлэлийг бас үйлчлүүлнэ.
Гэхдээ энд огтлоос дээш хэсгийг авч үзэх нь илүү тохиромжтой. Яагаад гэвэл тэгштэглэн цомхон цөөхөн гишүүнтэй тэгштэл гарна. Энд ганцхан P гэдэг хүч өгөгдсөн байгаа. Ингээд 3 үйл мэдэгдэгч буюу S4, S5, S6 хүчнүүд үлдэж байна гэсэн үг. Энэ гурыг ритрийн аргаар тодорхойлоход тохиромжтой болох нь. За ингээд нэгдүгээр огтлоос дээш хэсгийг авч үзээд доош хэсгийг орхисон тооцооны бүдүүчийг энд харж байна. Орхигдсон хэсгийг S4, S5, S6 гээд охилогдсон 3 шилбэний хүчлэлээр орлуулсан байна. За одоо энэ 3 үйл мэдэгдэгчийг нэг нэгээр нь тодорхойлно. Эхлээд S4-ийг тодорхойлохын тулд би S4-өөс өөр үйл мэдэгдэгч ороогүй тэгштэл зохиох ёстой. Үүний тулд 6, 5 гэсэн хоёр шилбэний буюу S6, S5 хүчнүүдийн охилолцлын цэгийг олвол энэ нь E цэг байх нь. За тэгэхээр дөрөвдүгээр шилбэний хүчлэлийг тодорхойлох тохиолдолд E цэг нь ритрийн цэг. Дөрөвдүгээр шилбэний хувьд ритрийн цэг нь E байх нь. За тэгэхээр E цэгтэй харьцангуй моментийн тэгштэл бичнэ гэсэн үг байх нь. За E-тэй харьцангуй момент үүсгэхгүй хүчнүүд нь хүчний шугам нь E-г дайрч байгаа P, S5, S6 орохгүй ганцхан S4 гэсэн үйл мэдэгдэгчтэй ийм тэгштэл гарлаа. Дараагийнх нь S5 хүчийг олохын тулд би мөн түрүүнийхтэй адилхан зарчмаар S4, S6 хүчнүүдийн охилолцлын цэгийг олох ёстой. За тэгвэл энэ нь C цэг байх нь байна. Эдгээр хүчний шугам нь C цэгт охилолцож байгаа учраас 5 дугаар шилбэний хүчлэл олоход ритрийн цэг нь C байх нь байна. C цэгтэй харьцангуй моментийн тэгштэл бичиж P-г үржих нь A, нэмэх нь S5-ыг үржих нь A' тэнцүү тэг гэсэн тэгштэл гарлаа. Энд A' гэдэг нь S5 хүчний C цэгтэй харьцангуй мөр байх нь байна. Хүчний мөрийг олохдоо бид нар хүчний шугам буюу S5 хүчний шугамаа үргэлжлүүлээд энэ шугам руу C цэгээс перпендикуляр буулгадаг. За энэ бол A' зай. За дараагийнх нь 6 дугаар шилбэний хүчлэл олохын тулд би S4, S5 хүчнүүдийн шугамыг үргэлжлүүлээд охилолцлын цэгийг нь олвол F цэгтэй давхцаж байгаа. Тэгэхээр 6 дугаар шилбэний хувьд ритрийн цэг нь F цэг байх нь байна. F цэгтэй харьцангуй моментийн тэгштэглийг энд бичсэн байна. Эдгээр 3 тэгштгэл гурвууланд нь тэмдгийн дүрм нь энэ чиглэлд баримталсан байгаа. Цагийн зүвний эсрэг эргүүлж байгаа моментууд нэмэх тэмдэгтэй байхаар бичигдсэн байна. За одоо тригонометрийн жижигхэн бодолт хийгээд H1, H2 мөрнүүдийг олоод буцааж тэгшгэлүүдэд орлуулсны дараа S4 нь тэг, S5 нь хас харав, S6 нь 10 кН гарсан байна. Өмнөх буюу зангилаа тойруулан охилох аргын үр дүнтэй тохирч байгаа учраас тооцоо зөв хийгдсэн байна гэдгийг баталж байна. Энд хүчнүүдийн модулаас гадна тэмдэг бас зөв гарсан уу үгүй юу гэдгийг давхар шалгах хэрэгтэй байгаа. Ингээд тооцоо дууссаны дараа бодолтын бүх үр дүнг ингээд хүснэгтээр нэгтгээд харуулчих хэрэгтэй. За энд S5 нь хасах тэмдэгтэй байгаа. Энд тэмдэг орхигдсон харагдаж байна. За ингээд хавтгын фермийн тооцоог хоёр аргаар хийж дуслаа. Нэгдүгээр бие даахын ажил дээр бол яг л ийм зүйлүүдийг хийх ёстой байна. За ритрийн аргын тухайн тохиолдол буюу ритрийн цэг олддоггүй тохиолдлыг одоо авч үзье. Хэрвээ үйл мэдэгдэх хоёр хүчний шугам параллел байх юм бол охилолцохгүй нь тодорхой. Тэгэхээр ритрийн цэг олдохгүй гэсэн үг. Энэ тохиолдолд параллел хүчнүүдийн шугамд перпендикуляр тэнглэгдээр проекцийн тэгштэл бичих юм бол нэг үйл мэдэгдэхтэй тэгштэл гарна. За хоёрдугаар жишээ яг ийм тохиолдол байгаа. Тулгууруудын реакцийг олохоос гадна ритрийн аргаар BD CD, CE шилбэнүүдийн хүчлэлийг тодорхойлох ёстой. За фермд 30 кН, 20 кН гэсэн хоёр идэвхтэй хүч A, C цэгүүдэд үйлчилж байна. E дээр хөдөлгөөнгүй нуугсан тулгууртай. Түүнээс гадна D цэгээс шилбээр тулсан байна. За эхлээд тулгуурын реакцийг тодорхойлохын тулд фермийг нэг үргэлж хатуу бий гэж үзээд холбооснуудаас нь чөлөөлж оронд нь холбоосын реакцийн хүчнүүдийг үйлчлүүлээд тооцооны бүдүүрч зохиолоо. За энд Т шилбэний реакц шилбэнийхээ дагуу чиглэсэн байна. За шилбэн хэвтээ чиглэлээс 30 градус үүсгэсэн. За түүнээс гадна E тулгуурын реакц нь чиглэл тодорхойгүй учраас XE, YE гэсэн харилцан перпендикуляр хоёр байгуулагчаар нь төлөөлүүлж дүрсэлсэн байна. За ингээд 3 үйл мэдэгдэгч байна. Энд үйлчилж байгаа хүчнүүд
хавтгайн ерөнхий байрлалтай хүчний систем үүсгэж байгаа учраас бид нар тэнцвэрийн 3 тэгштэл бичих боломжтой. За тэнцвэрийн тэгштгэлийн 1-р хэлбэр буюу 2 харилцан перпендикуляр тэнхлэг дээрх проекц 1 моментийн тэгштэл бичье. Е зэгтэй харьцангуй моментийн тэгштэл бичвэл тохиромжтой. Яагаад вэ гэвэл энд x, y, y хүчнүүдийн шугам y-г дайрч байгаа учраас тэгштгэлд орохгүй ганцхан t гэсэн үл мэдэгдэхтэй тэгштэл бичигдэнэ гэсэн үг. За дараа нь харилцан перпендикуляр x, y хоёр тэнхлэг дээрх проекцуудын нийлбэрийн тэгштэл бичлээ. За эндээс үл мэдэгдэгчдийг олсон байна. T 80 кН, XY 69.3 кН, YY 10 кН. За бүх утгууд нэмэх тэмдэгтээ гарсан нь эдгээр тулгуурын реакцууд бидний урьдчилан сонгож авсан чиглэлд байна гэдгийг харуулж байна. За ингээд тулгууруудын реакцийг олсны дараа Фермиг 2 хэсэгт хувааж огтлол хийгээд Риттерийн аргаар заасан 3 шилбэний хүчлэлийг тодорхойлъё. BD, CD, CE шилбэнүүдийг дайруулад огтлох юм бол ферм яг 2 хэсэгт хуваагдж байна. Ингээд огтлын баруун талын тэнцвэрийг авч үзээ тооцооны бүдүүвч зохиовол ийм зураг харагдах нь байна. За зүүн гар талыг орхисон оронд нь SBD, SCD, SCE гэд огтлогдсон 3 шилбэний хүчлэлийг дүрсэлсэн байна. За эхлээд C зэгтэй харьцангуй моментийн тэгштгэлээс SBD хүчлэлийг тодорхойлъё. Яагаад гэвэл энэ шилбэний хувьд Риттерийн цэг нь C. За энд тэмдгийн дүрм мөн л цагийн зүүнний эсрэг эргүүлэх моментыг нэмэх тэмдэгтэйгээр авч бичсэн байна. H1 нь T хүчний мөр. За T хүчний шугамыг татаад C цэгээс перпендикуляр болгосон байна. H3 нь SBD хүчний мөр. За SBD хүчний шугам буюу энэ хэвтэй шугам руу C цэгээс перпендикуляр буулгах юм бол энэ H3-тай тэнцүү зай гарах нь байна. За H1 нь 5-ыг үржих нь синус 30. H3 нь 5-ыг үржих нь косинус 30 гэсэн утгатай. За эндээс SBD нь 34.6 кН гарсан байна. За дараа нь CE шилбэний хүчлэл олъё. За үүний тулд Риттерийн цэгийг олох юм бол CD, BD шилбэнүүдийн огтлолын цэг буюу D цэг дээр Риттерийн цэг олдож байна. D цэгтэй харьцангуй моментийн тэгштгэл энд харагдаж байна. YY-г үржих нь H2, XY-г үржих нь H3, SCE-г үржих нь мөн H3. За H3 хүчин мөрүүдийг өмнө нь олсон байгаа. H2 мөр зураг дээр энэ харагдаж байна. За ингээд эндээс SCE нь хасах 63.5 кН гарсан байна. За одоо үлдсэн SCD хүчлэлийг тодорхойлохын тулд Риттерийн аргын зарчим ёсоор би BD, CE шилбэнүүдийн хүчний шугамыг үргэлжлүүлээд огтлолын цэг олох ёстой. Гэтэл энэ цэг олдохгүй. Яагаад гэвэл BD, CE шилбэнүүд параллел байгаа. Ийм учраас би босоо Y тэнхлэг авъя. Y тэнхлэг дээр проекцийн тэгштэл бичвэл BD, CE шилбэнүүдийн хүчлэл энэ тэгштэлд орохгүй. Нэг үл мэдэгдэхтэй тэгштэл гарах боломжтой байгаа. За ингээд проекцийн тэгштгэлээ бичлээ. Эндээс үлдсэн үл мэдэгдэгч буюу CD шилбэний хүчлэлийг тодорхойлсон байна. За ингээд Риттерийн аргын тухайн тохиолдол буюу Риттерийн цэг олддгүй тохиолдол дээр энэ жишээг авч үзлээ. Ингээд би даалтын 1-р даалгавраа хийх боломжтой болсон гэж найдаж байна. Амжилт хүсье.